Танилцуулга. Өнөөдөр бол папатай ухаалаг дэлгүүрт явах өдөр. Нику ба Мумба хамт дэлгүүрт явна. Гартаа жагсаалт барьж юу худалдаж авахыг сурч байна. Ухаалаг сонголт тэвчээртэйгээр суралцаж байна. Дуудлага тогооны ширээн дээр дэлгүүрийн жагсаалт бэлдэв. Жимс, ногоо, эмх цэгцтэй тавигдсан. Цүнх бэлэн, гутал өмссөн. Дэлгүүрт сурах аз жаргалыг олж явах. Том харгаар инээд баяртай орж ирэв. Гялалзсан лангуу найрсаг гэрэлтэй. Мумба эргэн тойрноо сонирхолтой ажиглав. Эрүүл сонголт хийхийг сурч байна. Ухаалаг дэлгүүрт явбал алхам алхмаар дэлгэр бүр дээр суралцаж байна. Бодож харьцуулж тэвчээртэйгээр харах. Ингэснээр ухаалаг худалдан авалт хийдэг. Улаан алим дэлгүүрт гялалзаж байна. Ногоон брокколи шинэхэн том. Мумба юу зөв сонгохоо шалгаж байна. Өдөр тутмын эрүүл хоол хүнс. Лангуу дээр хоёр төрлийн мөр тариа байна. Нику шошгыг тод харуулж байна. Мумба аль нь илүү сайн болохыг харьцуулж байна. Бодолтой сонголт хийхийг сурч байна. Ажиглаж суралц дэлгүүрт байхдаа бүх лангуун шинэ боломж. Шалгаж хамгийн сайн сонголтыг хийгээрэй. Өнөөдөр сайн шийдвэр гарга. Кассын талбайд сагс дүүрэн барааг анхааралтай тоолж байна. Мумба мөнгө хэрхэн ажилладгийг сурч байна. Инээмсэглэн төлж байна. Гэрт ширээ гэрэлтсэн шинэхэн хоол хоолонд бэлэн. Инээмсэглэн хуваалцаж байна. Та талархсан зүрх хамтдаа. Ухаалаг дэлгүүрт явбал одоо мэднэ хамгийн сайн шийдвэр хэрхэн үүсдэгийг төлөвлөв, харьцуулж хуваалц. Ухаалаг худалдан авалт хайр халамжийг харуулна..